2013 оны засгийн газрын тогтоолоор шонхор шувууг үндэсний бахархалт шуугаар зарласан. За үүнээс хойш шонхор шувууг экспортлох шийдвэрийг аль ч засгийн газар гаргаагүй юм байна. Иймээс улсын хурлын гишүүн энх баярыг 750 шонхор шувууг хилээр гаргасан гэх мэдээлэлээ баталгаажуулж тайлбар хийхийг хүссэн. Өөрөөр хэлбэл сүүлийн 5 жилийн хугацаанд нэг ч ирхэг шонхор шувууг хилээр гаргаагүй гэж байгалийн аль жуулчлалын сайд Цэрэнбат мэдгдлээ. Миний би Монгол улсын засгийн газрын гишүүнээр томилогдсоноос хойш байгаль орчин аялал жуулчлалын яамнаас шонхор шувуутай холбоотой асуудлыг засгийн газрын хуралдаанд оруулаагүй. Мөн засгийн газрын хуралдаанаар шонхор шувуутай холбоотой ямар ч асуудлыг өнөөдрийн 11 цаг 43 минут хүртэл ямар нэг асуудал засгийн газрын хуралдаанд орж хилцэгдээгүй гэдгийг аль бие усаар мэдгэж байна. 13 оны засгийн газрын тогтоолоор, Алтай ерөнхий сайдын засгийн газрын тогтоолоор идэлэг шонхорыг арилжааны шугамаар экспортлохыг хориглосон тогтоол одоо хүртэл хүчин төгөлдөр явж байгаа. Тэгээ аль бие усаар тэр 750 тоо яаж гарчихсныг мэдэхгүй байна. Одоо гэж өөрөө тэр тооныхоо задрагыг хэлэх бах. 750 шонхрыг хилээр гаргасан гэх асуудлаар улсын хурлын гишүүн энх баяраас чухам ямар баримт байгаа талаар тодруулахыг хүссэн боловч тэрээр өнөөдөр төрийн ордонд байсангүй. Иймээс 7 өнөгт шонхор шувууг хууль басаар хил гаргасан гэх Галин болон Тагнуулын байгууллагын баримтаа дэлгэх үзээ.